Миний итгэл номны төсдөгөр бүлэг Бурхан бидэнд яагаад Библийг өгсөн бэ? Оо халлелуя, амен. Тэгээ бүгдээр эхлээс өмнө залбирая. Оо халлелуя. Тэгээ их эзэн минь та үнэхээр өнөөдөр энэ сургаалыг хүний гүрийн зүрх сэтгэлд оруулахад хүний гүрийн зүрх сэтгэлийг нээлттэй байлгаж өгөөрэй их эзэн минь. Мөн сургаалаар дамжуул миний амыг зөвхөн таны үнэн үг гарах болтугай их эзэн. Бас ойлголтын сүнс, мэдлэгийн сүнсээ бэлхэн дүүрнээр хүний гүрийн дээр байлгаж гэж Назарын Есүсийн нэрийг баригуулж та алдарших болтугай Есүсийн нэрээр. Амен. Амен. Тэгээ Бурхан бидэнд яагаад Библийг өгсөн бэ? Учир нь Рома бүдэрэ харъя. Ром 15:4 дээр хэлсэн байна. Учир нь эрт үед бичигдсэн аливаа зүйлс нь биднийг сургахын тулд бичигдсэн юм а. Ингэснээр судруудын төвчээр болон урамшууллаар дамжуулан бидэнд найдвар байх юм а гэсэн. Йохан 20:31 үзье. За харин эдгээр нь Есүс бол Христ Бурхны хүү мөн гэдэг та нарыг итгүүлэхийн тулд бичигдсэн бөгөөд ингэснээр итгэлээр дамжуулан та нар түүний нэрээр амьтаа болох юм а гэсэн. Амен. Тэгээ үнэхээр энэ бидний гайхалтай өсгöd бас сүнсээр өсгöd амиг авахын тулд бичигдсэн гэж хэлж байна. Тэгвэл хүн хэцүү бидний амьдралд янз бүрийн хүн хэцүү асуудал ирэх тохиолдолд бид яадаг вэ? Ихэнх хүмүүс нь асуудлаа мартахын тулд асуудлыг хүн хэцүү үед арх ууж эхэлдэг тийм ээ. Архиа уувал зовлон мартна, эсвэл зовлон тойроод гарна гэж боддог. Бас өөрийн гин буруу нүглээ буруутгах цаг. За энэ тохиолдолд Христэд итгэдэг нөхдүүд бол Библийг уншвал Бурхан танд хариулт өгөх болно гэж хэлсэн байгаа. Тэгээ энэ ч нэс бид нэг гайхалтай солонгосын алдартай алдарт пастор Ким пастрын түүх. Энэ 40 жилийн өмнө солонгосд болсон үйл явдал байгаа. Тэгээ энэ ч нэс хэдүүлээ бас гайхалтай тэр түүхээс. За тэрвэр нэг хэцүү тосгонд очисон байгаа. За Ким пастор маань энэ байна. Тэр маш хэцүү тэр одоо ядуу хараалт гэдэг тийм манайхаар ядуу тосгон. Ким тосгонд очисон байгаа. Энэ 40 жилийн өмнө солонгосд болсон ядал. Тэгээ энэ Ким пастор тэнд номлогчоор очисон байгаа. Тэгээ энэ мэдээж юм ядуу хараалтыг хараад Ким пастор юу гэж бодсон гэхээр маш хурдан хугацаанд энэ хүмүүс яг одоо хөлдөр нь басгаж тий туслая гэж бодсон байгаа. Тэр тусганы оршин суугчдыг бие даах чадвартай болгохын тулд тий туслахыг хүссэн байгаа. Тэр өөрөө энэ хүмүүсэд тусламаар байна. За мэдээч хэцүү амьдрал донд тэр одоо манай яг манай хорлолч байгаа үсттэй тий. За ийм газар номлогчоор ирсэн байгаа. Тэгэд Ким пастор маань бодохдоо энэ хүмүүсэд тусалж бие дааж тэгээ энэ тасганыг маш гоё гайхамшигтай шин тасган болгож өөрчлөе гэж бодсон байна. Тэгээ ингэж бодохдоо тэр яасан гэхээр сүмийнхаа хүмүүстэй хамтарч банкнаас зээл авсан. Тэгээ зээл аваад банкнаас мөнгө зээлж газар тариалан эрхэлж ажиллаж эхэлсэн байгаа. За ингээд газар тариалан бид нар мэддэг тий байглас хамааралтай заримдаа үер уусцууд ган гачиг янз бүрийн хүчин зүйл нөлөөлдөг тий хэдий бид хүч хөдлөмөр гаргаж ажилласан ч тэнд бас байглас хамааралтай зүйл байдаг. Тэгвэл яг тэр жил нь яасан гэхээр нөгөө таниан талбай маань сүйсэн байгаа. Сүйтсэн байгаа. За яг тэр жилээ газар тариалын сүйтсэн болохоор тэнд нөгөө банкнаас авсан зээлийн хүү өгч чадахгүй байдлаа. Тэгээ ингээд нөгөө бужигна үсэд нөгөө пастор маань хүмүүстэйгээ хамтраад зээлсэн шүү дээ. Тэгээ одоо яасан гэхээр хамгийн түрүү хачирхалтай нөгөө хүмүүсүүд пасторыг буруутгасан. Оо бид нар ядуу амтэрч ялсан ч гэсэн арай өргөө байсан та. Та ирээд тийгээс өрөнд харалтаа гэж. За ингээд пастор хамгийн түрүү пасторыг буруутгасан байгаа. За мөн зарим нэг нөхдөд нөгөө арх уугаад нөгөө сүмдээ ярьж агсан тавьчих. Нөгөө сүм мөрөглөх тасалд үмэлсэн байгаа. За мөн
банкнаас нөгөө хүү нэгтэг нөгөө зээлийн хүү нэгч ирсэн банкны хүмүүс ийж пасторыг зодсон баг. Тэгээ сүмийн хүмүүс нь бас энэ асуудлаараа хоорондоо зодтолцсон баг. Зарим нь те пастор та зарим нь магадгүй ингээд хоорондоо зодтолтоод тэр ерөнхийдөө тэр сүм ойлгомжтой эднийг харахад маш хэцүү байдалд орсон гэсэн. Тэгээ энэ ким пастор маш хүнд байдалд орсон. Тэгээ пастор яасан гэхээр за бүх хариуцлагыг би хүлээе. Хоорондоо битээ тэмцэлдэ гэж хэлсэн байгаа. Тэгээ пастор маань хөрхий хайцгаар өөрөө хүлээ нэг тэр нэгэнд хамт энэ хүмүүстэй ажиллаж ирсэн учраас хэцүү штэ. Тэ? Тэгээ тэр яасан гэхээр хүмүүс намтчих тэр далайн эрэг рүү явсан. Тэгээ далайн эрэг дээр очиод болцсон. За ямар ч яасан энд удаад өхөл энэ нөгөө олон бэлгэцлүүд одоо ингээд дуусан да надад төсөр болно гэж бодож исэн. Тэгээ тэр далайн эрэг дээр очиж бодсон байгаа. Харин ингэж бодож байгаа хугацаанд тэр гинт түүний бодолд орж ирсэн. Бурхан залбираад дараа нь өхий гэж. Эхлээд бурхандаа залбирч байгаа дараа энэ чинь номлогч пастор байна шүү дээ тий. Тэгээд бурхандаа залбирч байгаа дараа нь өхий гэж шийдсэн байгаа. За тэгээ бурхан залбирахаар буцаж ирээд тэр сүмийн энэ өргөлийн хаан өрөөнд ороод тэгээд мацаг бариа залбирч эхэлсэн. За ингэж залбирахдаа тэр 3 хоног мацаг бариа залбираад 3 дахь хоног дээр нь хүн хаалхын тогссон байгаа. Тэгэн шин гарахчгүй хүн орохчгүй мацаг барийн залбирч байгаа шүү. Тэр өрөөнд яг 3 хоног залбирч 3 дахь өдөр нь хүн хаалга тогссон байгаа. Тэгээд тэр хүн юу гэсэн хэрэг нөгөө сөүлэс пастраа сөүлэс хүү ирлээ тантай уулзах чухал асуудалтай гинэ гэж хэлсэн баг. Тэгээд яасан гэхээр пастор мэн болохоор пастор нь мөргөлийн өрөөнөөс гарч чадахгүй. Тэмт бол дараагийн удаа ирээрэй гэж хэлсэн баг. Гэтэл нөгөө сөүлэс исэн зочин гадаа өөднөөс юу гэсэн гэхээр бурхан намайг ийшээ яв гэж хэлсэн тул пастор би ирсэн юм аа. Надад пастор зориулсан захиас байна гэж хэлсэн. Сүүлэс хэлсэн зочин байна. Пастор үг өгсөн байгаа. Тэгээд юу гэсэн гэхээр танд Ром 8-ын 12-аас 13-ыг унш гэж хэлсэн. Бурхан танд тэгж хэлсэн. Тэ энэ зочноор. За тэгээд пастор маань нөгөө масаг бариа залбираад өрөөнд байж байгаа юм чинь энэ ишлэгийг уншсан байгаа. За бүгдээр үгзий. Тэнд ахトゥнараа бид махуудын дагуу амьдрахын төлөө байдаг махуудын үрдэнгүүд биш ээ. Учир нь хэрв та нар махуудын дагуу амьдрал үхэх ёстой. Харин та нар сүнсээр биеийн үйлсийг үхэл төрөгөл амьдрах болно гэсэн. Амен. Тэгээ энэ үгийг уншаад пастор мэн номлогч пастор хүмүүс мэн мэдээж библийг маш сайн мэддэг хүн байгаа шүү. Гэхдээ хүнээр үг өгүүлээд энэ өөрөө энэ үгийг уншаад гайхсан баг. Иргэд яасан гэхээр пастор маань нөгөө өнгөрсөн тэр үе дурсаж ирсэн. Би яасан бол хаана алдсан бэ те? Бурууга хайсан. За пастор яг иргэд өнгөрсөн үе иргэ харах юм бол хүмүүстээ маш их завгүй цаг наргүй ажиллаж ирсэн нөгөө тарийн талбай дээр нөгөө үр зээл авсан юм чинь. Тэгэд яг тэрийг харсан байгаа. За би завгүй ажиллаж ирсэн тул залбирч чаддаггүй байсан байна. Мөн библийг уншиж чаддаггүйсэн. Цаг наргүй ажиллаж байсан. Заримдаа библийг судалж нөгөө библийг судалж өдрөөч бэлтж чаддаггүйсэн. Нөгөө мөргөлийнхөө өдөрт бэлтж чаддаггүй гэсэн үг тийм. За мөргөлд бэлтгэхдээ бас муу байсан. Тэдгээр зүйлүүдэд сансан баг. Өөх би чинь нэр Бурхны ажлыг орхитуулсан биз дэ. Бурхан үнэхээр гимс Бурхны өмнө ирж гимссэн гэсэн. Пастор энийг олж харсан. Энийг уншаад аа яана би үнэхээр хүмүүсийг тасгны хүмүүсийг маш сайхан болгомоор байсан пастор юм байна. Гэхдээ тэрнийхээ төлөө улаарч ажиллаад үнэхээр тэр бурхны мөргөл бүх ажил замц чөлөөгөө учраас алдсан аа тэр эргэж ухаарсан гэсэн. Тэгээ пастор бол тэрийг харсан байна. Яа яана үнэхээр хэцүү байснаа тэр олж хараад санаад тэгээд яг тэр үеэс эхлэн тэр намжчлийн төлөө залбирч гэсэн. Оо яана бурхан. За бурхан минь би пастор хүм. Мөн би газар тариалан эрхлэх ажил завгүй байсан тул эзний ажлыг хийж чадахгүй байсан намайг уучлаач гэсэн.
чиийн сэтгэлээс залбирсан ба. Бурхны өмнө ирсэн гэсэн үг тийм. За пастор дахиад хэдэн өдөр мацаг барин залбирч тэгээд дараа нь өрөөнөөс гарсан байгаа. Тэгээд пастор үйлчилгээг цоо шин сэтгэлгээгээр дахин ихэж бэлдсэн байгаа. Тэгж бэлдтээ тэр ням гараг бүр бие угааж цэвэр хутс өмсөж цоо шинээр ихэлсэн гэсэн. Тэгээд ким пастор бол ерөөсөө энчээс өөрөөсөө шинчлэг ихэлсэн. Тэ? Аа би ерөөсөө ийм алдаа гаргасан байна. Бурхан руугаа хандаагүй, бурхантай харьцаагүй, библийг уншаагүй хүмүүс рүү магадгүй ажил хийж байгаа бол тэр чигээрээ ирээс мөрөглөө хийжсэн байж магадгүй тийм. Тэгээ энэ бүгдийг олж харсан гэсэн. Тэр битгээл пастор гэдэг бид ингээд бид ч гэсэн нэг 7 хоногийн нэг ариун өдөр бурхантай очихдоо хэр бүртгэсаасаалж аль болох цэвэр хэрэггүй хуцаа өмсөж тэгж очихыг хичээдэг тийм сүмч болгонда. Тэгээ энэ бүгдийг пастор мань олж харсан гэсэн. Тэгээ тэр яасан усан дараад хэр бартгүй цэвэр хуцаа өмсөод аль байдгаараа шинээр хүмүүстэй нөлөөлж эхэлсэн гэсэн үг тийм. Оо пастор мань шал өөр болчлаа шүү дээ. Хүмүүстэй гэж харсан баг тохоо үед тийм. Тэгээд пастор мань гайхалтай дахиад хэдэн өдөр масаг барьсны дараа өрөөнөөсөө гараад яг энэ үйлчлүүдийг хийсэн баг. Тэгээд хэдэн сарын дараа пастор зартал ирсэн. Тэр бол сайн мэдээ байсан. Пасторын ном Японд маш их зарагдсан тул мөнгө байшуулагцаа мөнгөө олохын тулд банкнтай та очно гэсэн сайн мэдээ ирсэн баг. Оо тэгээ пастор мэдээч тэр нөгөө ном зарсан пасторын ном зарагдсан байна л да тэр Японд. Тэгээ тэр номны нөгөө өртгөрөө өрөө төлөөд нөгөө дээлийн хүүгээ төлөөд ингэж өрнөөс гарсан баг. Тэгээ энэ гайхалтай түүх ким пасторын хитэгэр бид ингээ харахад ким пастор дөөгсөн мэт боловч бидэнд бас адилхан. Яг энэ библийн дагуу үг өгөгдөг гэсэн. Тэгээд заримдаа бид ч гэсэн энэ алдаа гаргадаг тийм. Гайхалтай нь би таарч учраас одоо ийм гоё гайхалтай. Ийм гоё сүм. Басчин байт. Тэгээд пастор үхэхээр тэр хүн хизөө байдалд орчод байхдаа библийг уншсан байгаа тийм. Тэгээд тэр бас сэтгэл сэргсэн. Мөн шин амиг авсан гэсэн. Эргэж амьдрахаар болсон тийм. Тэгээ энэ нь юу болохоор энэ бол библийн хүч юм аа. Библийн хүчээр. За тэгэр хэрхэн бид энэ түүхийг судалж байхдаа би нэг зүйлийг гайхсан. Сүүлэс яг тэр хүнд туслахаар хүн ирсэн бэ? Энэ их чухал. Яагтвэл библийн дагуу бичгсэнээр тий би энэний хариуг бас гуйж бурханаас асуусан байгаа. Тэгээ Малахи 3:16 дээр хэлсэн байгаа. Тэгээд эзнээс эмээдэг хүмүүс би биентэйгээ ярихад эзэн анхаарал тань сонсдог. Эзнээс эмээдэг болон түүний нэрийг үнэлдэг хүмүүсийн төлөө дорсголын ном түүний өмнө бичигдсэн юм аа гэж. Амен. Тэгэхээр эзнээс эмээдэг хүмүүс гэж юм бэ? Итгэвч хүмүүс үү? Итгэж чахан дүүсэд гэсэн. Тэгээ итгэлч хүмүүсүүд нь хоорондоо библиэнтэйгээ ярьж яхад яадаг гэж байна. Бурхан сонсдгийма. Тэгээ магадгүй ариун сүнсээр хөтлөгдөн тэр хүн ирсэн. Оо тэр ким пастор одоо тэдний сүмч болгон хоорондоо зодтолдоо ким пастор юм зодтоо ингэ боо юм болж байгаа гэхэд тэр хүмүүсүүд залбирахад бурхан тэнд өгөө өгсөн баг. Тийм ээ? Оо ким пастор амиг авах библ дээрх тэр а юуро чиглэлсэн 13 руу тий энэ нэми ром нэми 12 13 гэсэн байна. Тэгэхээр бахмрийн хүслийн дагуу алхахад тэнд үхэл байдаг гэсэн. Ким пасторын буруу гэж хармааргүй уулна. Харахад ким пастор маань яасан? Тэр тасны хүмүүсийг хараад яна хатан шиг замтагаас ангисруулах юм. Маш хурдан сайхан амьдралтаа болгоё гэж бодсон. Тэгэ заримдаа их атлагч номлогч нар хүмүүсд эхлээд яг энэ дээр их алдаа гаргадаг. Яг тэгэхээр ядарсан сүдэрсэн хүмүүсийг хараад хайр бурхны хайрыг харуулмаар санагддаг тийм. Өө ин туслах юмсан энэ өгөөмрөөр хандах юмсан гэж боддог. Гэхдээ бурхан руу хандж эхлээд бурханаас бурханаар өдөрдуулахгүй бид алдаа гарах магадлал өндөр. Яг тэгвэл махан биеийн бодол хүсэл нь үхмэл юм аа.
Харин бурхных бол амьтаа юм а гэдгийг. Энэ дэр гайхалтайгаар энэ бурхны Библийн үгийн дагуу өгөгдсөн болгон амьтаа юм а. Тэгээ пасторын энэ гайхалтай болсон арийг авсан тэр амьдрах үсэл төрүүлсэн нь бол Библийн хүч гэж юм те. Бурхан бидэнд яагаад Библийг өгсөн бэ гэхээр яадаг гэж юм. Биднийг заахад, зэмлэхэд, залруулахад зөөд байдал руу чиглүүлэх манай их санд ижсэн анхаардаг байгаа. Хин нэгнээр дамжуулан бид бүгдийг барьж босгохгүй, бие биенээ барьж босгохгүй тийм. Аа, бүхий тэр ариун амьдрал дотор нөхөрлөхөд бие биенийхээ бас туслах, тэр хайраа дэмжих бүхий зүйл дээр энэ гайхалтай амийн номыг бидэнд бас өгсөн учраас бүгдээрээ их эзэнтэй талархаад залбираа. Тэгээд халлелуя. Гэ ертөнцийн эзэн аав минь үнэхээр бид сонсоод чигтэй хэрнээ дөлийн хүн шиг алхдаг бол та уучлаач. Нүдтэй хэрнээ бид харсан ч хараагүй юм шиг алхдаг бол та биднийг уучлаач. Бид өөрсдийн махан биеэр бодож, махан биеэр алхахын тохиолдолд үнэхээр үхэл байгаа гэдгийг та сануулсаар байхад бид үргэлж махан биеийн хүслээр алхаж алдаа гаргадаг их эзэн. Та энэ бүгдээ ч гэсэн биднийг уучлаач. Их эзэн хамгаалалтаа байлгач. Ярын бүх муу уруу татлаг, өвчин зовлон, муу бүхнээс та ангид байлгач хамгаалж өгөөч. Их эзэн өдөр бүр тань руу хамтан залбирлаар хийгээд Бурхны үгийг дор дуулууртай байдлаар суралцахад та туслаач их эзэн. Би Чэйснийхаа самбарт тэр Библиэр таньны өгөгдсөн амьд үгнийг бүрийг Чэйсний самбарт байлгаж амьдралдаа хэрэгжүүлэхэд минь бусдыг барьж басахгүй, бусдад хайр харуулахад та туслаач их эзэн. Бид үнэхээр сул дорой гэдгээ хүлээн зөвшөөрөхөд бас гэм нүглээ хүлээн зөвшөөр сурахад туслаач гэж Назарын Есүсийн нэрээр чин сэтгэлээсээ залбирanгуйч аава та энэ цуглаанд саяын тэр ким пастрийн гайхалтай түүхийг сонссон хүнийг үр тэр түүхийг дахин давтахгүй байхад алдаа гаргахгүй байхад хүнийг үрийн дээр хамгаалтыг бас байлгаж өгөөрэй. Бас бие биенээсээ суралцсан бие биенийгээ барьж басахгүй таны гайхалтай хайраар дагуулхад та улам илүү урам зориг зөвхт зам руу чиглүүлж явах болтугай гэж Назарын Есүс Христийн нэрийг барин гойж